Эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт орж ирж байна. Ер нь бол ерөөхд нь бол дэмжиж байна. Ялангуяа бага насны хүүхдийг одоо алдах хүчирхийлэх энэ гэмтрийг бол хүн санкцдаг болох нь маш зөв. Энийг бол цагаа олж орж ирж байна гэж бодож байна. За, согтуу жолоочтой холбоотой би сая Батэрдэн гишүүний хэлж байгаатай бас нэг тодорхой хэмжээгээр санал нийлэх гээд байна л да. Юу санхүүгийн одоо торгуул одоо мөнгөн хэмжээг нь илүү өндөр томьёорой наа. Анх удаа үлдэж байгаа хүнд бас энэ одоо мэдрүүлэх юм байх хэвээр хөшөөргөн. А давтан үлдэх юм бол ёстой жинхэнэ одоо эрхийн бүх насаар нь жолоодох эрхийн насаад за тэгээд осол гаргаж хүн амын насанд аюул учруулсан байгуул одоо хорих байх нь зүв баха. Жохон ялхамчтай одоо ял шийтгэл оногдуулах нь зүв бах л гэж би бодоод байна л да. Тэгэхгүй одоо ер нь бол логикийн хувьд бол зүв. Яагад гэвэл одоо юу гэдэг нь 100 татчаад 1 жилийн ял авах уу 20 мянгаар дуудлагын жолооч дуудах уу гэдэг одоо сонголт хийх юм ба штэ тий. Тэгэхээр энэ дээр эдлээ бас нөгөө талаас ингээд урд шүн найз нөхдөйгээ гараад ингээд арх уучдаг марааш өглөөн гарч авч жагаад үнэртүүлээд нөгөөх нь ингээд улаан гэрэл асдаг. Тэгэхээр энэ яах вэ? Бас тэгээд одоо согтуугаар машин тэврийн хэрэгсэл жолоодж жагаад 20 ял сонсох тийм эрсдэлд орж байгаа юу? Өөрөөр хэлбэл амьсгалын одоо спиртийн агууламжийн хэмжээтэй уялдах юм уу? Одоо энэ дээр яаж арай өөр санкцтай байх боломж байгаа? Энийг бас нэг тодруулж өгөөч ээ. За, мөрдөн шалгах ажиллагааны нууц. Яг нууц гэдэг чинь яг юу юм бэ гэдэг бас илүү тодорхой болгомоор байна л да. Хөгжлийн банкын хэрэг дээр тэгсэн шүү дээ. Бид нар чинь ингээд гар үсэг зурж байгаа. Энэ хэрэгтэй холбоотой ямар нэгэн мэдээллийг одоо гадагшаа гаргахгүй ээ. Энэ дээр баталгаа өгч байгаа. Гэтэл ингээд хэвлэлийнхэн мэдээллийг авсан байдаг. Гүүжэрэл бүгд асуудаг. Би өөрөө одоо хамгаалж өмгөөлж юм ярих гэхээр боломжгүй байдаг. Дээрээс нь хөгжлийн банкын удирдлагууд нь өөрсдөө мэдээл ингээд хэвлэлийнхэн нууц арганд гаргаад тавиад өгчдөг. Тэгээд яг үндэ хэлэхэд бол энэ дээр бол ингээд булан шахаж байгаа байхгүй. Өөрийгөө хамгаалмаар байдаг. Юм хэлж болдог. А жишээл ямар мэдээлэл нууц байх юм гэдэг нь бол чухал байгаа байхгүй. Одоо намгийн чинь тэр нөгөө гишүүнтэй хамт одоо ийш тийшээ аялсан барьсан ингээд яасан ингээд янз бүрийн байдлаар л хилээд байсан. Яг ингээд шүүх хурал дээр очихоор тэгээд тэр нь ингээд нотлогдтук болж байгаа байхгүй. Тэрнээс гадна ингээд шүүх хурал эхлэхээс өмнө зарим хэвлэл мэдээллийн сайтуудаар тэг энэ хэргийн бүр нарийн мэдээлэл нь гарцсан сайтуудаар нь явжсэн шүү дээ. Нөгөө ялагтчаар татах тогтоол тэрний одоо бүх дөгнөлт бүх юм ингээд мэдээлэл нь гарцсан байдаг. Тэгэхээр энэ дээр одоо энэ орж ирж байгаа өөрчлөлт чинь бол одоо хүчин төгөл төр үйлчлж байгаа залт биз дээ энэ хоёр сайда. Гэтэл яг энэ санкцаар өмнө ямар нэгэн ял шийтгэл авч ирсэн тохиолдол байсан юм уу? Яг энэ одоо мөрдөн шалах үйл ажиллагаанд ордож ирсэн хүмүүст тийм одоо ял шийтгэл оногдуулж ирсэн тийм тохиолдол байсан юм уу? Тэгэхээр энэ нууц гэдэг ямар материал, ямар мэдээлэл нууц байх юм гэдэгт илүү тодорхой аймаар байна л гэж хэлэх гээд байна л да. За, баярлалаа. За, ажлын хэсэг хэрүүлээ. Гэхдээ ойлгох. Гэхдээ ойлголоо. За, цолмон хариулъя. Хоёр зүйл дотоод хэрэг яамны. Тэгвэл сагтаг юм дуу болох уу? Найн дурга. За, согтуур тэрэгч жолоодсон зөрчил нийт 2022 онд 54924 бүртгэгдсэн. За, 2023 оны 9 сарын байдлаар бол нийт 33788 зөрчил өнөөдрийн байдлаар бүртгэгдсэн байгаа. За, үүний нийслэлд бол 16478, за орон нутагт 17310 зөрчил буюу одоо орон нутгаас нийслэлээс бол орон нутг нь
илүү зөрчил яваас гарсан байна гэсэн бүтэцсэн дүмтэй гарсан байгаа. За 87 эрдэм ундрах хууль зүйн үндэснээр л ингэ зөвлөв. За өргөн мэдүүлсэн төсөл дээр олол энийг шаталтайгаар оруулсан байгаа. Анх удаага согтруулах ундаа болон мансууруулах юм сэтгцэд бодис сэтгцэд нөлөөлөх байс хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэлж олоодсон бол торгуулийн хэмжээ 450-аас 2700 нэгжээр торгохоор байгаа. За энийг дахин үйлдсэн бол 27-12 дахь хэсэг дээр бол торгуулийн хэмжээ 3 дахин нэмэгдүүлэхээр оруулж ирсэн. 1351-ээс 10,000 хүртэлх нэгжээр торгоно гэд. За мөн энэ гимт хэргийн улмаас одоо бусдын бид хүн дэвтэр гимтэл учрал болон хүнд гимтэл учрал тээврийн хэрэгсэл жолоодох эрхийн одоо 8 хүртэл жилээр хасах, за 3 жил хүртэл 1 жилээс 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгүүлэхээр байгаа. За мөн энэ гинтергийн улмаас 2 буюу одоо түүнээс олон хүний амнаас сохирсон тохиолдолд тээврийн хэрэгслийг жолоодох эрхийг бүх насаар нь хасаж 2 жилээс 8 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэхээр төсөлд тусгасан байгаа. За Ганнибалын ямар ч шигшэн тодруулж байгаа нэг минут. За мөрдөн шалгах ажиллагааны нууцтай холбоотой асуулт асуусан. Яг ямар мэдээлэл нууц байгаад энийг одоо илүү тодорхой болгох шаардлагатай байна гэж биэлсэн. А сохтуу жолоочийн хувьд болохоор одоо урд шүүн архиучаад маргааш нь үнэртүүлээд нөгөөх нь ингээд ногоон биш улаан асаад эн чинь тэгэхээр одоо сохтуугаараа тэврийн хэрэгсэл жолоодсон болох уу? Энийг одоо яаж ялах салах уу? За 89 Дэмэр Цэрэнгийн мөхөрд хууль зүйн тодорхойлолтын сайдын зөвлөхөр бол За амар төвшин гишүүний асуултанд хариулъя. Энэ мөрдөн байцаалтын нууцтай холбоотой асуудлаар эрүүл эргийн шийдвэрлэх тухай хуулийн 29-ийн 3 дугаар зүйл дээр маш тодорхой заасан байдаг. За энд бол 29-р зүйлийн 29-ийн 3 дугаар зүйлийн 1-р хэсэгт бол хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын төлөвлөлт явц үр дүнгийн нууцлал. За нөгөө талаас мөрдөн байцаалтын явцад олж мэдсэн төрийн болон албаны нууц. За хүний эмзэг мэдээллийг задруулахгүй байх, холбогдох баримтчийг хамгаалах гэж ингэж тодорхойлж бичсэн байдаг. За энэ эрүүл эргийн шийдвэрлэх тухай хууль бол сая энэ материалын хуулийн одоо төрөний мөрдөн байцаалтын одоо үйл ажиллагаанд нууцлыг хангахтай холбоотой харилцааг яг процессын хэрэг бүртгэж мөрдөн байцаагч нь хэрэг хяналтлах ажиллагаанд хэрхэн одоо хэрэгжүүлэх вэ гэдгийг тодорхойлж байгаа хуулийн зохицуулт. За мөхөөгөө юм чинь гүш асуулсан.